Сэтгцийн эрүүл мэндийн боловсролыг хүн бүрд тусламж хэрэгтэй. Хамтдаа ярилцаж, хамтдаа шийдье. Ерөнхий вэндэтгэгч Баясгалангийн онон амьдрал бол бэлэг. Булраа ямар асуудлаар өнөөдөр хандж байгаа вэ? Мансууруулах бодисын төрлийн айгуу удаан хэрэглэсэн. Тэгээд одоо ер нь болох цаг нь болцсон юм шиг санагдаж байгаа. Болохоор тусламж авах гэж ирсэн. Энэ тухай хоёлаа дэлгэрэнгүй ярих гэж байна. Хизэнээс эхлээд энэ бодисыг хэрэглэх болвоо? Ер нь бол 15 тайгаасаа эхлээд хэрэглэж эхэлсэн. Тэгэл саяхныг хүртэл маш олон төрлийн бодис хэрэглэсэн. Маш их хэмжээгээр хэрэглэж исэн. Ээжийн хайрыг мэдэрч исэн тийм дурсамж байдгүй. Тэр жоохон муухай. Нэг удаа амиа орлох оролдлого хийгээ бүтлгүүтээд тэгээ ээж мэдчихэд уурлахгүй анх удаага надтай амар гоё ярилцсан. Тэгэд гоёсэн. Юуны тухай чамайг яаж ойлгосон тухай ярьж болох уу? Тэгэл нэг тийм амьдрах урам зориг өгсөн ярилцлага болсон тэр нь. Хүн ингээд амьдрах учраа олох юм бол яах гэж амьдрах гэж байгаагаа ойлгочих юм бол амьдрал бас гоё. Тэгээд ээж нь ойлгохгүй байсан ийм байдалд хүрчнэ гэж бодсонгүй гэд уучлахгүй байсан. Тэгээд тэр үед би аль хэзээний бодис хэрэглэдэг болсон юмсан. Бодис хэрэглэхээр ямар мэдрэмж анх төрсөн? Цаашаа ямар ямар мэдрэмжүүдийг мэдэрсэн бэ? Сэтгцийн эрүүл мэндийн боловсролыг хүн бүрд